үсэл төрсөн цагаас эхлэн олон жилийн гатаа орхиж одоо төрийн нүрэн үзэж хандах үедээ гадаж гоёх жилдээ гойсоор өдний хүчийг бидэн үсэл сайхан амьдрахыг хажуугаар саар юм сүсэгдэж хүнийг дахан миний хот мухаг үзэг болж миний мохныг атум уурах гатаа уралда цай сүүний дээж өгөх цаг бүхтийг алх хиймээ цайлга дайраг завх хиймээ миний хот миний улс гэж бодохгүй сайхан байсан биш үү одоо хайм дөөр болж баяр болгоц олсон амьдрах баялаг зүйдээ үгүй болж Миний нүх цараа миний мөх Хот биш үй шо харсан энч кейсэн мүгэн үзэх ёстоо гэж үү Үгдээ босгод гирээс гархад орсан тунтах үгэд бүхэн хор гэдэлтэй Үлхөө олоо олох гэж хоггүй ухан өрөвдөлтэй Ингэж яваад ирэс дэхэн нэхэсэх харамсалтай Эмгэдэлтэй эрээнгүү бий яуэн дэхэд гархом